Сайн байна уу хүмүүс. Бүсгүйч дээ. Сугт маань тавтай амьдрал. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийн сэдэв маань бидний охид бүсгүйчүүдийн хамгийн их санаа зовдог, хамгийн их цаг зарцуулдаг, хамгийн их мөнгөө зарцуулдаг сэдэв бол үс арчилгаа. Мэдээж үс арчилгаа. Үс сайхан бол зүс сайхан гэдэг эмэгтэйчүүд бидний хамгийн одоо байглаас тий өгөгдсөн чимэглэл бол ерөөсө бидний үс юм аа. Үс нь дотроо мэдээж олон төрөлтэй байгаа. Тослог үстэй, хуухан заагтандаг, хаагддаг, эсвэл бүр хуура үстэй тий. А янз бүрийн өөр өөр ингэсэн онцлогтай үстэй өгтөд байгаа. Нэг бол нэг сайхан зовлонгүй урт урагдаг тий, бүдүүн ширхэгтэй, цаанаасаа нэг тийм гой хар өнгөтэй тий Монгол өгтөд зөндөө гэдэг ерөнхийдөө. А нэг бол бүр шингэн, миний шиг одоо ингэдэг шингэн, нарийнхан, мэдрэмтгий, гимтэх дуртай хэрнэ. Ганц бонус нь бол тэ шулуун. А нэг бол байнга ингээ бүрж байгаа явцдаг. Ингээ сөрвөгөөд явцдаг. Ерөнхийдөө хуур ашил ихтэй хэрнэ. Ерөөсө эндүүдэхэд маш хэцүү. Иймэрхүү олон төрлийн үснүүд байдаг л да жишээ аваад ярих юм бол. Тэгэхээр өнөөдрийн сэдэв маань гэртээ үсээ хэрхэн зөв ашиглаж сурах вэ? Хэрхэн ургуулах вэ? А ургуулахын тулд юу юу эхлээд анхаарах вэ те зин тал дээр. А ерөнхийдөө ярианыхаа төвийг төвлөрүүлэе гэж бодож байна. Тэгээд миний үсний хувьд болох юм бол уг нь тослог хэрнээ үзүүр нь хуурай төрөлд ордог. За ийм үстэй охтод нилээ их байдаг. Ер нь маш их охтод ийм үстэй байдаг. А юу талбатаа юм хэрэг ерөөсөө бидний те арьсч бай, хуухч бай ерөөсөө ялгаруулж байгаа тослогжилттэй холбоотой. Бол холестеринтэй холбоотой те биед байгаа. А тэгээ төрөлхийн юм байдаг. Би бол төрөлхийн юм ерөөсөө яаж чарчлаад миний үрээс ууг үнжил угаахгүй бол ингээд тослогддог. Балансыг барьж яаж зөв орчилж урт ургуулах уу гэдэг тал дээр л өнөөдөр би өөрийнхөө одоо энэ 23 жилийн дотор мэдсэн туршлагыгаа хуваалцая гэж бодож байна л да. Тэгэхээр нэг жил гарны өмнө энэ өвс арчилгаатай холбоотой нэг бичлэг орсон байгаа. Тэр бол энэ дор нэмэлт мэдээллийн санд би линк нь оруулаад тавьчих та бүхэн ороод үзээрэй хэрвээ сонирх юм бол тиймд бол миний ус нэг иймэрхүү урт байгаа. Тэгэд хамгийн урттай би үсэн за нэг нэг хүүс жараа хүрээгүй за нэг энэ хав хүртэл ургуулж исэн баг. А одоогийн байгаас нэг 20-25 см урттэй. Тэгэд их ургуулад ирэхээр миний ус надад эхэлдэг. Ягаад гэвэл ерөнхийдөө жоохон бэхжилт муутай, имзэг талтай. Би хамгийн сүүлд намар энд 10 сард 20 см тараад ийм болгосон маа. Энэ хав тэгээд одоо нэг 10 санж бол чөлөөд урагсан байна. Энээсээш 3 сарын дотор гэсэн үг. Тэгэхээр нэг хагас жилийн дотор миний ус бол нэг 20 санж өгөн зовлонгүй урагчдээ. Яг одоогийн миний харуулах тайлбарлах энэ маскуудыг байнга хийж байгаа тохиолдолд. Тэгэхээр өнөөдөр өөрийнхөө хэрэглэж байгаа бүтээгдэхүүнүүдийг харуулангаа өмнөх бичлэг дээр зөндөө олон бүтээгдэхүүн байсан. Энд бол нэг олон байхгүй яа. Тэгвэл ерөнхийдөө би энэ 2-3 жилийн хугацаанд яг ямар бүтээгдэхүүн миний үсэнд зогчийн за үнтэй шампуу авал ямар байна, хямтан авал ямар байна, химийн нарилгатай авал ямар байна, эко шампуу авал ямар байна гэдэг үрс ингээд маш их шампуу туршиж үзсэн учраас ерөнхийдөө бол за миний үсэнд нэг иймэрхүү юм байхад болчих юм байна гэсэн ойлголтод бол хүрсчихсэн баг. Тэгэхээр та бүхэн маань ч гэсэн ингээд айлтгүй ерөөсөө санаа зовлтгүй туршилт хийж үзэж тэ өөр дөрөө туршиж мэдээж өөрийнхөө яг хүсэнд одоо хэн болгоны юу хүсч нь өөр өөр ингэсэн онцлогтой энэ дэд бол байгаа шүү дээ. Тэнгүүд тэр болгон нэрээ туршиж үзчих зам иймэрхүү юм бол тохирох юм байна. Яг ерөөсөө нүүр найрстай адилхан. Тослог хөвгтэй хуура үзүүртэй ийм шингэн мэдрэмтгий унах дуртай үсийг хэрхэн арчлах вэ? Тэр миний хэрглэж байгаа бүтээгдэхүүнүүд бол хамгийн эхлээд мэдээж бэйс болгоод шампунаас эхлэе. Хоёр төрлийн шампун сонгож одоо заавал энэ марк нь ийм одоо миний хэрэглэж байгаа шиг юм даа байхгүй заавал эко байхгүй ямар нэгэн өөр брендийн байж болно компанийхтэй. Гэхдээ ерөөсөө хоёр төрлийн шампу хэрэгтэй юм байна гэдгийг би өөртөө маш сайн ойлгож авсан. Яагаад гэвэл нэг нь маш сайн цэвэрлэх тийм шампу байх хэвээр жоохон химийн нэрлэгтэй байсан ч яг хөтэ силикон энд силикон орхон орсон байгаа даа бол. Гэхдээ нөгөөх нь болохоор ерөөсөө натурал эко тэгээ тижэл өгдөг натурал ойлуудтай юм шампун байх хэрэгтэй юм гэж ойлгосон. Тэгвэл энэ хоёрыг ээлжлээд комбинешн болгосноро үсний ерөнхий балансыг нь бол бариад явчихна гэсэн үг. Өнөөдөр энэ эко шампунаар угаалаа. Маргааш шүнжлөө нөгөөдөр энэ шампунаар угаалаа. Ерөөсөө чих шил өгдөг. Дээрэс нь үсний уугийг үсний уугийн одоо энэ юг
тослог байдлыг маш сайн цэвэрлж өгдөг шампунь байгаа юм. Кислород гэсэн нэртэй хараад аваарай. Скриншот хийгээд аваарай. Тэгээд а нөгөөдг нь болохоор зэрэг масла жожоба, масла авокадо, масла эфирний, масла иланг-иланг. Иланг-иланг бол одоо маш усыг өрчимтэй ургуулдаг масл. Дээрээс нь маш их тэжээл өгдөг. За энэ масуудын талаар одоо би яг тусна яриад явъя. Тэгээд а энд 97.2% органик бүтээгдэхүүнүүд орсон. Тэгэхээр хадгалах хугацаа бол органик бүтээгдэхүүнд хамаагүй бага байдаг. А хэрвээ жоохон химийн арилга орсон бүтээгдэхүүн байх юм бол хадгалах хугацаа арай урт байдаг. Эко байх тусмаа хурдан мууддаг учраас маш хурдан хэргилж дуусгах хэрэгтэй. Энийг юусо авчаа за нэг хоёр угаачаа за дараагийн сард болъё гэдэг ингээд онгорхоо орхиод байж болохгүй гэх юм. Муудна муудна гэдэг чинь буцаад үйлчлэхнийхэн чанар нь багасна гэсэн үг. Тэгэхээр ийм эко шампуу авч байгаа бол органик те шампуу авч байгаа бол шууд одоо онгойсон даруйдаа тасралтгүй эргэлж дуусгах хэрэгтэй. Тэгжиж нэг курс олж иж үр дүнгийн харна. Хэрэв та бүхэн органик шампуу ийм силиконтай шампунаас органик шампуун дээр ирэх гэж байгаа бол эхний 2-оос 3 сарын хугацаанд маш их төвчээр шаардаж шүү. Яг тэгвэл ийм химийн арилгатай шампууны өгч чаддаг тэр шууд өгч чаддаг результатыг ийм органик шампунууд шууд өгч чаддаггүй. Органик шампунд тасах хэрэгтэй эхлээд үр дүнгийн мэдрэлтлээ гүрэх хэрэгтэй. 2-оос 3 сарын дараагаас эхлээд тогтно. Сүүлдээ айгүй гоё, маш сайн үр дүн үзүүлдэг ийм химийн шампунаас илүү хуух маш сайн цэвэрлэх зорилгоор хэрэгэлдэг л дээ. А хэрэв энэ бас үсийг маш сайн гэлэлцүүлдэг даавын шампунь. Хэрвээ яаралтай үед одоо би нэг юмд явах гэдэгтэй яаралтай зарим хүснэг айтаа гэлэлцэж харагдаасаа гэсэн үед бол маск хийх хугацаа байхгүй үед бол ийм шампунь хэрэгэлдэг байгаа. Одоо экспресс үйлчлэх гэсэн үг тийм. За цаашлаад хоёла маш сайн шампунь миний хэрэгэлж байгаа. Та нар бол өөрсөндөө тааруулаад тийм санхуудэ тааруулаад өөр марк сонгож бол үнтэйг сонгож бол хямдхан сонгож бол одоо өмнө хөвчлгүүдийг үзэх юм бол би маш удаан хугацаанд вишигийн шампунууд хэрэглэсэн байгаа. Бараг бүх төрлийн шампуныг нь хэрэглэж үзсэн байгаа. Тэгээд эцсийн дүнд юу гэж ойлгосон гэхээр шампун үнтэйтэй хамгийн гол нь биш юм байна. Хамгийн гол нь дотроос авч байгаа аминд юм. Дотроос эмчилж байгаа тэр одоо үр дүн нь гол юм байна гэж ойлгосон л тамийн. Зун чин, хагт чин, хуурайш чин, эсвэл тослогд чин энэ бүх маань ерөөсө бидний дотор юу болж байгаа дээрээс шууд нягт холбоотой. Үсээр үс чи өөрөө амьд шүү дээ. Үсээр дамжуулж одоо үсээр арьсаар арьсан дээр яг юм гардаг шүү. Одоо тостой хоол нэмтрий дээр жоохон хит орнох юм бол арьсан дээр юм гардаг шүү. Яг хөөхөнд юм гардаг тийм. Ерөөсө үс нүрийн арьс хөөх хоёр болоод ерөөсө яг адилхан нягт холбоотой байдаг юм. Хоолны тухай жоохон байж аваад яриад хөө. Юу гэсэн бүтээгдэхүүн яриад дуусгаад. За тэгээд цаашлаад маск. За ус арчлаанд хамгийн их үүрэг гүйцэтгэдэг бүтээгдэхүүн бол маск. Шампунь гэхээсээ илүү маск. Маск масктаа удаа үйлчлэхэдээ маск байх тусмаа сайн. А хэрвээ цаг уухгүй бид нар ч байнгал яарч гүйцэтгэдэг өглөө ажилдаа гараад тэгэнгүүт экспресс маскнууд маш сайн үйлчлэхээ үзүүлдэг. Ерөөс 5 минутын хугацаанд маш сайн үйлчлэхээ үзүүлдэг маскнууд бол экспресс маскнууд. Тэгэхээр миний хин экспресс маск байгаа. Би бол ийм хоёр варианттай байгаа даа шүү. Нэг бол усээ нэг 30-40 минут маск тавиад сайхан яаралгүй тий? Арчлах. Одоо өнөөдөр бол яг тэгсэн ба. Нэг бол яарсан үед бол энэ шампунь аргаал энэ маскыг тавиад гарахад бол угийн ч сайхан цэвэрлээд үзүүрийн ч сайхан чийгшүүлээд гарч байгаа. Харисима Волтеж гэдэг маск байгаа. Бом билүү солонгос. Ийм маск байгаа. Тэгээд ерөнхийдөө бол найрлах нь хамгийн түрүүнд усурсан байна. Та нар найрлахыг анзаарж байхдаа ерөөсөө найрлахын хамгийн ихэнд орсон бүтээгдэхүүн нь энэ савн дотор байгаа бүтээгдэхүүнд хамгийн ихээр агуулгдсан байгаа гэсэн үг шүү. Сод буюу сульфат ороод явсан мань гуравт нь сульфатгүй шампунаар угаана гэж сүлээд бас хүмүүс дэрж байгаа гэхтээ. Би бол ер нь яа ингэж их одоо 2-3 жилийн туршлах цуглуулсны эцэст ерөнхийдөө бол нэг юмд хэд түлшрээд хэрэггүй маань гэдэг бол өөртөө маш сайн ойлгож авсан. Тэгэхээр натурал гэл түлшрээд байвал натурал бүтээгдэхүүнээр ус арчихад маш их цаг хугацаа ордог, маш их төвчээр ордог. Заримдаа нэг ийм бүтээгдэхүүн хэрэглээд өөрийнхөө цагийн хэмнээд ажиллаа хөнгөлж явах нь бол нэг гимтэй асуудал биш юм. Оо гимтэй дэйдэггүй миний ус одоо та нар харж байгаа ерөнхийдөө ямар ч гимтлээ байхгүй. А шулуун нь бол ерөөсөө ийм байгласаа юм шулуун ус л тийм гарсан байгаа тасралттай юм шиг энэ уснууд бол нэг бол зарим нь шинээр ургаж гарч ирсэн уснууд байгаа. Төрсний дараа гармантай холбоотой унаад одоо эргээд гарч ирж байгаа уснууд юм. Дээгүүрийн сүрвэсэн. Түүнээс бол миний ус юм юу биш. Дуулуургүй юм ус биш. Маш дуулууртай ус байгаа өөрөө байгласаа. Нэг бүлгэснэ.
jojoba oil, olive-ийн тос орсон байна. Ерөнхийдөө бас natural талтай найрлагатай юм. Цитрусвээ одоо юунууд орсон байна, хүчлүүд орсон байна. За цитрусвийн хүчил юу гэдгийг гэхээр бас юм усны үгийн тосыг бас маш сайн цэвэрлж өгдөг шүү. Гэхдээ хүчлийг тааруулж хэрэглэх хэрэгтэй. Хэрвээ эфирний тос байх юм бол нэг туслаас, нэг хоёр туслаас илүү хэрэглэж болохгүй, түлхэх аюултай. Хэрвээ одоо лимоны шүүсийг зөвөр өөрөөр шахаад хийх юм бол нэг халдвах лимоны шүүс гэж хэлбэл яахчгүй. Парфум уурсан байна мэдээж. Парфум гэхээр та нар ойлгож байгаа тийм. Өнөр оруулагч оливын тос орсон байна. Jojoba oil орсон байна. Ерөнхийдөө энэ бол маш сайн найрлагатай маскалтай. Тэгэхээр ингэсгээд нэг нэгдэнгүү нууш амжихгүй учраас ингэсгээд харуулж та эд скриншот хийгээд авчараа. Им voltage гэд чихшүүлэх үйлчлэгтэй маск байгаа шүү. Conditioner-ийн талаар би яриагүй явчих. Нэг бол энэ хоёрыг Eco шампунь хэрэглэх юм бол Eco condition хэрэглээд хэрвээ жоохон Express шампунь хэрэглэх юм бол Express mask-ийн үзүүрт нь хэрэглээд ингэ авчдаг байгаа. Энд бас маш олон витамин уурсан. Витамин E, F, A, D гэдэг үсэнд хэрэгтэй те бүх микроэлементүүдийг өгдөг. Тэгээд дээрэс нь масла карита бол бас үсийг маш сайн чийгшүүлж өгдөг. Ши бол тэжээл өгдөг. Масла ши одоо миний энд байгаа. Тэжээл өгдөг. Тэгээд нүхэн сэр гэдэг ний үгийг тэмхжүүлж өгнө гэсэн. Extra shelfe энд орсон юм. За shelfe гэдэг ургамал байдгийг. Shelfe халгаа гэдэг нэр энэ ургамлууд бол өсний үгийн тослогийн хэмжээг тодорхойлж өгснөөр одоо өсний үгэнд бөглөрсөн тэр тосыг ингэж гаргаж ургах чадварыг нь одоо нээж өгдөг гэсэн. Яг үл хит их тослогддог ус өсөндөө очиод үгэндээ очиод бөглөрчдөг. Бөглөрчлөөр ерөөсө ургалтын процесс нь удаашрад явчтай мэл да. Тэгэхээр бол миний хийдэг скраб бол ус ургуул одоо миний хамгийн энгийн бөгөөд маш үр дүнтэй арга гэсэн. Ойлуудын тусламжтайгаар хэрхэн ус арчлах талаар хальт кэлсарэ гэдэг бол хэд урт болчихно. Ерөнхийдөө coconut oil бол миний ус арчилгаанд хэрэглэдэг хамгийн нэгдүгээрт тавьдаг oil байгаа. За минийх бол юм хатуу текстуртэй. Ориг coconut, organic 100% coconut oil бол ийм хатуу текстуртэй байх хэвээр хөргөчөнд хадгалах хэвээр. А хэрвээ хойлцтой шингэн байх юм бол шингэн текстуртай байх юм бол хойлцтой гэсэн үг. За цаашлаад coconut oil-тэй scrub. За энэ scrub бүгэн бие scrub юм байна. Гэхдээ би өснийхөө үгэнд scrub хийж үзсэн. Ямар ч шалгаагүй. Энд кокосын ширхэгүүд нь явж байгаа өөрийнх нь. Өнөр нь аа нгой идчихмээр бүр. Тэгэд энэ scrub-аар бас өсөндөө буюу биендээ scrub хийж өгж байгаа. Маш үр дүнтэй. Бэлдэх хугацаа байхгүй бол тэ бэлдэх хугацаа байх юм бол доор оруулсан бичлэг шиг бэлдээд явж болно. Ши ойл бас яа гэвэл бас ийм текстуртэй байдаг шүү. Тэгээд бас шингэн байх хэсгүү ийм хураа хатуу текстуртэй байх хэвээр хөргөчөнд хадгалах хэвээр байдаг юм. За энэ 100% ши ойл юу гэдгийг гэхээр одоо ялч гээ. Маш сайн чийгшэл өгдөг. Разглаж гэдэг гэхээр үз ингээд эндүүдсэн юм шиг ийм гоё одоо юу гэдэг. Одоо миний ус бас эндүүдэйг сүнстэй яг өөрөөр нь хатаасан байгаа. Бидээ бүгд хөдлөө хараад явах. Яг ийм болгож өгдөг гэсэн одоо гялалцсан тий юу гэсэн байгалийн коллаген гэсэн юу бол масла ши бол коллаген үсэнд ямар үйлчлэг өгдөг вэ та бүхэн өөрсдөө мэдж байгаа тий. За тэгээд масла шиг мөн одоо нүрэндээ хэрглэж болно, хэд гур арьстай болвол тий уруул хагарч байгаа үед түрхэж болно, гар хагарч байгаа үед түрхэж болно. Би одоо энэ гарныхаа экзем төрөл түрхдэг байгаа. Ягаад гэвэл 100% ойлуудаас айх юм ерөөсөө байхгүй. Ягаад гэвэл сөрөг нөлөө үзүүлнэ. За бар байхгүй да 90% би баталгаатай хэлж чадна. Хамгийн том нөлөө үзүүлдэг нь бол энэ үзүүрийн одоо салаалах аюулаас бол сэргийлж өгдөг байх нь юм тус. А салаалцсан үед нь бол ямар ч бүтээгдэхүүн, ямар ч үнэтэй, ямар ч бүтээгдэхүүн байгаад эмжилж чадахгүй тэр чинь салаалц ус чинь буцаад наачна гэж байхгүй шүү дээ. Тийм учраас салаалцсан үсээ эхлээд тайраад тэгэд үлдсний зааж нэмжлэх хэрэгтэй гэсэн. Мэргэжлийн эмч биш учраас та бүхэнд мэргэжлийн үгээр бол тайлбарлаж чадахгүй, өөрийнхөө үгээр л тайлбарлаад явъя. Тэгэхээр өөрийнхөө үгээр тайлбарласан бас илүү ойлгомжтой байх болов уу гэж бодож байна. Сүү үзэмний яснаас гаргаж авсны тосонд омега 6 агуулдаг байна. Тэгэхээр омега үсэнд бас маш их тэжээл өгдөг. За омегаг дотроос уулсан ч болно. За одоо энэ дотроос хэрэглэх тал дээр омегаг дотроос уулсан ч болно. Гаднаасаа бас үсэнд хэрэглэсэн ч болно. Тэгэхээр энэ бол маш их тэжээл өгдөг. Үсийг нөхөн сэргээж байгаа үед те
хуурай үстэй, за энэ үзүүрийн хэсэг, за энэ үгийн хэсэг ч байж болно. Ер нь нөхөн сагийг витамин дутагдсан үед омега 6 хэрэглэх юм бол ерөөсө тэжээл өгөөд дорно нөхөн сэргийн гэсэн. За, цаашлаад энд бас нэг юм coconut oil байна. За, энийг би яаж харуулж байгаа гэхээр coconut oil хаана үйлдвэрлэсэн нь илүү сайн бэ, илүү чанартай вэ гэдэг тал дээр өөрийнхөө бодлыг хэлье. Би бол энэ coconut oil-ыг iHerb гэдэг Америк сайтаас Канадах салбраас нь захиалж аваад одоо бараг 2 жил гарсан болж байна. Тэгтээ дуусах болгонд нь шинээр захиалж авдаг байна. Одоо энд нийлээх миллилитртэй бараг 108 грамм 200 миллилитртэй надад нилийн ууддаг. Тэгээд энэ жил болохоор би юунд энтгийн үзэгслэн худалдаан дээр явж аваад им coconut oil авсан мага 100 миллилитртэй. За, энэ маань болохоор ерөнхийдөө маш сайн чанартай. Яг Индиэс энтгээс орж ирсэн, энтгэхт үйлдвэрлсэн юм кокосын тос гэж надад зарсан. Тэгээд ерөнхийдөө өчргүй ялгаа бол би олж хараагүй. Ялгаа олж харахад маш хэцүү. Яг л хоёулаа энэ адилхан 100%, энэ адилхан 100% учраас эндээс ялгаа олж харахад хэцүү. Гэхдээ үнэрийн хувьд бол энэ арай жоохон тийм хурц үнэртэй юм билээ. Өөр ямар ч ялгаа үйлчлэхний хувьд л яг адилхан. Текстурийн хувьд яг адилхан.